all eyes on me. Little life of a thug nigga until the day I die. Little life of a boss player, all eyes on me. Little life of a thug nigga until the day I die. Little life of a boss player, it's even getting hot. Hey, to my nigga Pac. Live my life as a thug nigga until the day I die. Live my life as a boss player, it's even getting hot. These niggas got. Өнөөдрийн дуу болоо iOS цэгмэн сайд энэ удаагийн тренд зочноор Дарханбаатар фотографи захим хуудас за мөн удамжны зургийн эвлүүлэг бүхэлээр нь хүмүүс таних загвар зурагчин Дарханбаатарыг онцолж байна. Захлаа таны өнөөдрөнд өдрийн мэнд хүргээ. Тэгэхээр таны тухайд бол Хүмүүнлэгийн ухааны их сургуулийг гадаад худалдааны чиглэлээр төгссөн байлээ. Тэгэхээр яг мэрэгжлийн гэрэл зурагчин биш юм байна гэж ойлгосон. Тэгэхээр яг анх одоо гэрэл зурагт тэ татагддаг болсон үн яг хизээвээ хамгийн анх одоо юуны гэрэл зургийг ингээд шинтэн авснаар тэ яг гэрэл зураг гэдэг одоо энэ салбартай холбогдсон талаар хоёул ярилцлага хэлье. За өнөөдөр урьж оролцуулж байгаа iVoice цэгмэнийхэнд баярлалаа. За яг анх би болохоор түрүү жил Хүмүүнлэгийн ухааны их сургуулийг төгссөн. Тэгтээ шал өөр мэргэжлэр л дээ. Яг энэ гэрэл зурагтай холбоотой чиглэлээр биш. Өөр гадаад худалдаа мэргэжлэр төгссөн. Тэгээд энэ зураг авдаг хобби гэх юм уу? Тийм хоббигоо 2016 оноос эхэлж нээсэн гэж хэлж болно л доо. Яг тэр үед 100 ажил хийж аваад нэг жижиг аппарат аваад тэгээд тэрнээс ахвалал зураг дарж явсаар байгаа л тэгэл. Ерөнхийдөө яг хоббигээр л хийдэг зүйл юм л да. Тэгэхээр анх бол таныг одоо гэрэл зургнуудаа бол гар утсаар авдаг гэсэн юм байлээ гэж ерөнхийдөө сонсон. Тэгэхээр яг нөгөө гар утснаас тэг гэрэл зураг камер руу одоо шилжих энэ хоёрын хооронд бол хасар их ялгаа байсан бахал та энэ тал дээр таарсан. Яг гар утснаас камер руу шилжихэд бол тийм амар ялгаа байхгүй л та адилхан л яг гарна. Зүгээр арай өөр гар утасны камер нь болохоор нэг жоохон юу гэдэг шүү дээ. Өргөн байдаг шүү дээ. Нэг жоохон шахаж гэх юм одоо нэг өөр дурангийн өнцгөр нэг хүний зураг авахад арай өөр зүйл арай өөр дурангийн миллиметр хэрэг болд юм байна гэд тэгээ хамгийн анх сонирхож яг 50 мм стэйш бол хүний хөрөг зургийг авд юм байна гэ. Тэгээд яг анх камер авчихсан. Тэгэхээр гудамжны гэрэл зураг буюу стрит фотографи гэдэг дэлхийд бол одоо нэгдээд юм алдартай гэрэл зургийн төрлөөд. Тэгэхээр яг энэ яг одоо төрлийг дагнаа те гудамжинд явж байгаа огт ингэ танахгүй хүмүүсийн зургийг дарахтаа өөрийнхөө яг одоо сонирхлоор авсан. Эсвэл өмнө нь нөгөө одоо дэлхийд алдартай тийм стрит одоо фотографер тийм гэрэл зурагчны зургуудыг харж байгаа. Тэрнээс ямар нэгэн санаа авсан уу? Тийм энэ тал дээр. Яг угаасаа яг энэ төрлөөр хийдэг зөндөө олон гадны ютубер тэгээд зурагчид байдаг хөөхгүй. Тэгээд би яг анх үзэж байгаад угаасаа яг анх гэрэл зураг эхэлж байгаа хүн болгон гудамжны зураг авч л эхэлдэг байх гэж бодож байна. Бас үгүй ч гэсэн байгаа л да. Яг нийтлэг гэх юм бол гудамжны зураг авч байгаа л сурдаг байх гэж бодож байна. Тэгээд яг хамгийн анх яг ийм гудамжинд зураг авч яг хийдэг ютуберуудыг харж л байж байгаа л тэгэл яг энэ санаа төрөл тэгэл хийж эхэлсэн л дээ. Хамгийн анх ч ерөнхийдөө яг ийм рилер биш өөр уртаар ютуб хийхээр амар урт хөндлөн форматтай хамгийн анх хийжсэн л да. Тэгээд за яг хөө тэр дугаарууд хэдэн дугаар хийж үзээд яг тэдэр нь болохоор яг цацагдаагүй байж байгаа л да. Тэгээд сүүлд нь яг рилер хийж эхлээд ерөнхийдөө бол хүмүүст гайгүй хурж эхэлсэн. Тэгэхээр зарим хүмүүсэд зураг авахд одоо мэдрэмж чухал гэдэг тий зарим нь камер чухал гэдэг. Таны тухайд юу нэг зурагчин зургийг ийм илүү гоё мэдрэмжтэй авах тий өнцгийг нь олж авах өнгийг нь ингэж гоё одоо зохицуулж авахд юу юу чухал гэж боддог вэ энэ тал дээр. Тэрэн дээр бол угаасаа яг 100% камер л чухал. Аль сайн том нэгдэлттэй өртөстэй камер байна. Аль нь хурдан фокуслж авч чаддаг дуран байна гэх мэтчлэн тий. Тэр бодины тэр сенсорын хэмжээ гэл ер нь надад бол яг камер л хамгийн чухал санагддаг л та. Яг гэрэл зураг авахд л хамгийн сайн камертай хүмүүс сайн зураг авч чадна л гэж боддог. Миний бодлоор зарим нь болохоор үгүй байх гэж бодож байгаа. Гэхдээ миний бодол сайн камертай л авах хэрэгтэй гэж бодож байна. Ер нь яг нэг юм одоо зургийг тийм хідэн кадраар авах уу? Ер нь яг юм хідэн кадр дундаас хамгийн гоё гэсэн одоо юм шигшмэл юм гоё зургуудыг ер нь яг гаргаж ирдэг бай. Миний рилэнд дунджаар орж байгаа хүмүүсийн тооныг
4-6 байх шиг байна. Тэгээ нэг хитэл 10-аас л шүү гэл 6 л 5 л болгож байгаа. Ерөнхийдөө яг 4-өөс 5 л. 10-аас тална гэх юм уу? Яг тиймэрхүү л. Fuck it, now you ducking. When I say I got the shooters, baby, no, I'm not bluffing. Bussin', why you cuffin'? Hoes would be so obviously out here sucking, fucking, duffin', full of dope, smoke, till you choke. King bones, about to build a moat. On my throne, head cracked it out of gold. За тэгэхээр таны стрит фотографи series гэдэг рeel бол нэлээд юм хандлт өндөртэй явж байгаа. Тэгэхээр яг энэ одоо рeel ингээ хүмүүс түрээд тэгэхээр хүмүүсээс бас юм нэлээд олон санал ирж байгаа ах гэж бодож байна те энд ингээ зургаад. Энэ яг тэр ингээ саналууд дундаас ер нь нэг юм онцгой санагдсан байна. Одоо энэ ийм нэг газрыг сонгоо те энд бид нар нэг ийм байдлаар авуулаа гэдэг ч юм уу нэг тийм өөрчөө өрмөц гоё санагдсан санал юу байна. Ер нь яг юм reel дээр хүмүүс ингээ нэг удамжинд юм уу гэж чөлөөтөр ингээ зураг авалтаа ямар газрыг илүүтэй гоё сонгож байна гэдэг энэ тал дээр тавьсан. Би юу нэг хөвчлэн зураг авдаг газрууд гэх юм бол Мөсийн урт л гэдэг штэ номын сан тэрний урт 50-аар Плюскай урт 50-аар даун 5-аар тэгээ их дэлгүүрийн тэр 50-аар нэг иймэрхүү тодорхой хэдэн байршлууд дээр л зураг авах туфта. Тэгээ гэр бүлийн зураг авах нэг бол бас их дэлгүүрийн урталт гоё дээ. Яв хулангийн цэцэрлэгт хөрөлөн байдаг штэ. Тийм тэнд нэг хитэн зураг авчихсан. Нэг иймэрхүү ер нь хүмүүсээ санал ирдэг л дээ. Гэр бүлийн зураг авъя гэдэг. Тэгэхээр өмнө нь яг нөгөө хүмүүс гэр бүлийнхаа зургийг аль нэг газар тий одоо гэрэл зургийн студид ч юм уу сонгоо авчдаг гэсэн бол одоо ингээд өөрийг чинь одоо ингээд рeel яг гудамжны гэрэл зураг гэдэг илүү түгээмэл болоод ирэхээр нэг газар гэхээсээ л өөр нэг юм гоё газар одоо авалыг гэдэг ч юм иймэрхүү байдал нилээд түгээмэл болоод илэрж байгаа юм болов гэж хараад байна л да. Нэг тий ер нь хүмүүсийн ер нь нийтлэг байдал ер нь өөр тийшээ чиглэж байгаа юм шиг санагдаж байгаа л да. Жишээлбэл гэр бүлийн зураг авахлахдаа заавал бөөндөө студ орсноо ингээл зөв шууд юу яд нь штэ. Нэг студид зураг авахлаа штэ. Яг тэр чиг хандлага нэрээ өөр болж байгаа ч юм уу гэж зөвхөн би бодож байгаа. Гэхдээ яг тэр студид авахулж байгаа хүмүүс бас студийн гэрэл зурагчд бол зөндөл байгаа л да. Яг зөвхөн хүмүүсийн арай гэрэл зураг авахлах чиг хандлага нь арай минималист энгийн болоод байгаа юм л гэж хараад байгаа. Тэр ямар нэгэн байдлаар ингээд өөр ингээд хувцс хунаар элдв янзын бүү мейкап хийлгэлгүй зүгээр байгаагаараа байж хтаа нэг авахуулаад үзчихий. Тэр нь гэр бүлийн гой зураг болчих гэдэг ч юм уу. Тиймэрхүү яг хүмүүсийн хандлага бол ажиглагдчихж байгаа тийм. Би ерөнхийдөө ямар ч тохиолдолд бол нартай өдөр бол гарч ерөөс зураг авдаггүй. Одоо яг нар жаргах дөхөх цагаар гэх юм уу. Одоо өвөл бол 4:30 гээл нар жаргаад байгаа байхгүй. 4:30 5:30 гэл. Зундаа бол ерөнхийдөө бол нэг 7 гээл зураг авах гал гарна. 7-оос нэг 9 болтол 2 цагийн хооронд бол зураг аваад амжиж. Яг ингээл нар доошо буухлаар юу яана л та. Хүний нүүрэн дээр арай тусах гэрэл нэг амар хурц биш. Ерөнхийдөө яг нар бууж явах үеэр ингээл гэрэл тэр чигээр нэг гайгүй жигд болоод ирэх үеэр л зураг авдаг. Түүнээс шөл яг өдрийн наранд бол хизээч барыг зураг авч үзэж байгаагүй. Авах гац ч гой зураг баг гардгүү дээ. Яг өдөрт авсан зураг бол. Тэгэхээр та бас нөгөө гудамжны ингээд зургийг хэрхэн яаж авах уу гэдэг ч юм уу. Ер нь яг энэ талаар ингээд олон судалгааг бол YouTube-ээс хийсэн гэлээ. Ер нь яг ингээд энэ хүн шиг болъё да гэдэг ч юм ингээд шүтэж биширдэг ийм стрит фотографи юм гудамжны гэрэл зурагч юм байв. Дэлхийд ийм олон одоо ийм алдартай тийм одоо гудамжны гэрэл зурагчид байдаг шүү дээ, тий. Эднэрээр Яг тэдэр шиг болъё гэж боддог хүн бол байхгүй. Яг өөрөөр л тэдрээс тусдаа тэр зурагчдын авж байгаа зураг төрөл тэдний мэдрэмж шалгондоо яг өөрийнхөө мэдрэмжийг л гаргахыг л хүсдэг. Яг өөрөөрөө л яг хин нэгэн шиг болъё гэж бол хүсдэг юм бол байхгүй л дээ. Тэдрээс яг авах юм ин авна яаж ямар зураг ингэж тэгж авсан байна. Ингэж гой зураг гаргасан байна. Яг гэрэл зурагчд бол нэг шиг адилхан болъё гэж бол боддог хүн гэж бараг байхгүй хал гэж бодож. Яг өөрөөр л гэрэл зураг дотор тэг бүх юм ингэ байх боломжтой болохоор яг ингэ гудамжных гэж яг арцгалах нь бол тохиромжгүй л дээ.
Ер нь яг ингээ Монголд харахаар ер нь гэрэл зурагчдын хөдөлмөрийн үнэлгээ ер нь яг ямар байгаа гэж харж байгаа. Тэгээ ер нь яг үндсэн ингээ гэрэл зургаар дагнаад явбал тэ Монгол өөрсдийнхөө хүснээр ч юм уу яг ингээ мөрөөдлийнхаа дагуу амьдрахын боломж болцоо хэр байна. Хүмүүс ер нь яг зургийг үнэлэх зураг тийм хандлага ер нь яг ямар байгаа гэж бодож байна. Яг энэ нь болохоор гэрэл зурагчдын одоо үнэлгээ гэдэг гэж штэ. Тэр болохоор 100% гэрэл зурагчин тэр хүний чадвараас л хамаарна. Миний мэдэх гэрэл зурагчд болохоор бүгдээрээ ерөнхийдөө одоо сайн гэсэн хүмүүс бүгдээрээ л нэлээд боломжийн л амьдрал. Ерөнхийдөө хүмүүс танигдсан ингээ сайн зураг гэрэл зураг авдаг бол сарын орлого бол багадаа л нэг 10 сая орчим бол байх л. Ер нь тань ингээ гудамжны гэрэл зурагчнаар ажиллаж байгаа одоо ингээ цаг хугацаагийн өнөөдөр хүртэл харахаар энэ таны гол бахархал нь юу вэ? Хүмүүсээс одоо авж байгаа тэр 90 гоё мэдрэмжүүд байна уу? Эсвэл яг өөрөө ингээ бүх эвлүүлгээ хийсний дараа нэрээ би юм гоё зураг дарчлаа гэж үдээ. Тэгээ нэрээ ингээ хүний зургийг одоо ингэж гоё авч болд юм байна гэдэг чинь энэ зүйл байдгүй те. Яг уу яг зураг авчаад гоё зураг авчлаа. Энэ гоё одоо хийсэн зүйлээ хүмүүс түрүүн гэж бодглохоор бас гоё л доо. Заримдаа. Тэгээд хайда монтаж хийгээ сууж захтаа болохоор яг ингээд эхнээс нь ингээд өөрөө сууж агаад тэгээд заримдаа гоё зураг авцсан. Яг хоорондоо яг гоё тохироод байж ивэл ерөнхийдөө монтаж хийж захтаа өөр бас давхар догтлоо сууждаг. Тэгэхээр ерөнхийдөө л яг энэ салбар бол гоё. Тэгэхээр хүмүүсээс л одоо яг зураг ингээд аруулсан хүмүүсээс олон юм эерэг сэтгэл ирдэх. Тэр дундаас одоо хүртэлтэй өөрийн чинь ингээд сэтгэл төрсөн. Эсвэл нэрээ би яг л юм зөв чигдээ ингээд замаар явж байгаа юм байна. Гэтэл чинь өөр чинь юм гоё сэтгэл одоо хөлсөн хүм юу байна. Одоо хүртэл өөр чинь сэтгэл хадгалаастай байгаа тийм үү. Яг уу хүмүүс жоохон хүүхдүүд ерөнхийдөө яг нэг гоё юм бичиж орж ирдэг л дээ. Тэр нь болохоор та гоё зураг дарах юм аха ирээдүйд тань шиг зурагчин болно гэж хэлэхлээр би бас яг тийм хэмжээнд хэлүүлэхээр хүн мөн юм уу биш юм уу гэд яг хав тэгээд баярлаа гэд хичээгээрээ хэлтгэлтэй. Би бас яг өөр хүмүүслөө бас яг тэгж биччихсэн үеийг гинт санаад ордیں۔ Яг биччихсэн заримдаа болохоор толгой дотроо бүр бодчихсэн. Үгүй яг энэ хүн шиг л нэг юм зураг авдаг болчихсон ингээ бодчихсэн гэд. Тэгээ заримдаас өөр хүүхдүүд тэгж бичиж орж ирэхээр бас яг ингээд тэр хүмүүсийн хэмжээнд одоо очсон болоо арай гүү ахтай гэж бодод тийм арай биш яхаа л гэл яг уу тэгэл тэр хүүхдэд тэгэл яг би яг тийм байсан болохоор бас надаас баг илүү зураг дард хүүхдүүд бас утгагүй гарч ирэх байхаа манай доошо доод үеийнхэн бол бүр илүү бүр амар болох байхаа л гэж бодод. When I say I got the shooters, baby, no, I'm not bluffing. Bussin', why you cuffin'? Hoes will be so obviously out here sucking, fucking, duffin'. For the dough, smoke, till you choke. Нэг таньшиг гэрэл зурагчин болох юмсандаа би бичижсэн. Тэгээ оюун сандаа бодож исэн гэлээ. Тэр үед ер нь яг хэдэн настай байсан юм болоо тэрийг сандаа. Тэр үед бол нэг дөнгөжл зураг авч эхэлчихсэн 15 6 онд л байсан бах. Тэгээд нэг шөнийн гэрэл зураг дарцсан нэг байсан юм аа. Нэг отны зураг дарцсан. Тэрийг яаж авсан бол гэж хүнээс нь асууж ирсэн. Тэгээ надад камерынхаа тохиргоог хэлж өгч илүү өгөөгүй л баг өгөөгүй баха. Гэрэл зурагч чинь зарим нь тийм юугаа хуваалцдаг юм билээ л дээ. Өөрсдөө камерын тохиргоог би ярин яг ингээд нэг гоё зураг байхлаар нь ороод чатаар нь бичээд асуужсэн чинь надад авт тохиргоон дээр авч ирсэн гэлжсэн. Яг тухайн үед камер оролдож эхэлжсэн болохоор авт тохиргоон дээр яагаад ч тийм зураг гардаг мэдчихсэн л та. Тэгээд яг тэр үед гэхдээ нэг жоохон урам хугарч ирсэн л та. Яг ингээд угаасаа гэрэл зурагчд өөрсдийнхээ тийм авсан юуг нууд юм байна гэж бодоод. Гэхдээ би бол үнэхээр яг тийм хизээч нуудгүй миний ингээд гэрэл зураг авч яхад тохиргоо нь ингээ ил бэждэг ингээд shutter speed өөрт ISO гэд яг тэр гэрэл зургийг буулгаж байгаа өнгө гэрэл минийх бүгдээр ил идэг.
хин нэгэн энэ зургийг яаж авсан тохиргоогоо хэлээд өгөөч гэвэл би хизээч татгалзаж байгаагүй. Тэр үед гэхдээ надад яг авт дээр авч исэн гэж хэлснээр бас жоохон хөөхөн тийм шар хөдлөгжил исэн юм байна. Яг би энийг олж мэдэндээ гэж яг бодож исэн байна. Яаж таар зураг авахуулах вэ гэж хүмүүс бичдэг байхгүй. Тэгээд яг тэрэн дээр хандаж хэлэхэд би бас яг яаж та нартай таарлаж бас зураг авахаач өөрөө сайн мэдэхгүй. Яг ингээд амар ингээд юу байгаа байдлаар л хайдаал зүгээр яг ингээл би ч авмаар санагдаад нэг онгод орсон үе гарна. Тэгээд тэр үед таарж байгаа ч хүмүүс гэх юм уу. Яг ингээл яг тэрийг ингээл хуваарт оруулаад яг тэдний өдөр тэдэн цагт яг тэгнэ гэл ингээл бас яг тийм байдлаар байж бас чаддгүй маа. Бас яг ингээд гараад ингээд авахгүй тэгэхээр бас яг ингээд нэг авахыг хүссэн үедээ л яг авахгүй болохоор яг нэг хүчилж гэх юм уу яг тийм байдлаар хязгаарч авч үзээгүй л дээ. Яг тийм хүмүүстэй бас хэлэхэд бас таарлах байхаа л гэж бодож байна да. It's not so bad, it's not so bad.